алтрын шаргалдах энэ дүүди игшив дүү армилах намрын хийд 2022 нийтийн дүүний шилдэгүүдийн нэгдсэн тоглолт 10 дугаар сарын 15-ны 19 цаг дор Юми Багсын концертийн нэг танхимд игшиглэн тоглолтом Монгол улсын ардын жүжигчин Батсүх Төрийн сойрхолд маэстро Сосварам Монгол улсын гавья жүжигчин Далантай Эрдэн Цэцэг Төвшин Төгс Батэрдэн Ган Зөрг Батболд Уран Чимэг Амар Жаргал Ядарч Мөнхэрдэн Соёлын дөрвөн ажилтан Чулуун Баатар Эрдэн Туулах Ардын Дууч Бурма Эрдэн Чимэг Морны Наран Туяа Мөнгөн Шагаа Уртын Дуучин Жавхаа Сайхан Үүрийн Туяа Дэлгэр Мөрөн Найдан Дорж Амар Сайхан Солонг Жүжигчин Сүрэлт Түм Үлзий Гүр Бадам Чулуун Чимэг Гэрэл Чулуун Уран Заяа Ян Загт Хандма Анхоёр Чанцал Дулам Баян Далаа Жинсэ Хөжмийн Зохиолч Бүрмсүрэн Огш Шарга Даваа Далаа Одон Чимэг Авжир Эрдэн Хүү Пэрэнлээ Тавар Нар Хид Уран Бүтээлээ Төлөөлөн Асахбай Тэнкет Сигмэ Юби Балсын Билетин Касар Мөн 1919-50 Унгүй Хүргэн Үзэгч та Бидиш Лайв 900 Инвижн Юби Лайв 88 Төлбөр Цугаар Шууд Үзэх Боломжтой Нийтийн дууны шилдэгүүдийн нэгдсэн тоглолт. Намрын хийд 2022.